Bano? Bano? Yes. Oh, how are you? Yes. Okay, how are you going to go? What? How are you going to go? Yes, за тантайг одоо нийслэл Улаанбаатараас Утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Тэгэхээр юу юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэв үргэ. За энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хамгаас хайрт найз Солонгоогоос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. За тэгээд хайртай найзаас нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Юуны мөн найздаа энэ хүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний найз сайхан амарсан уу? Оршлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэ хүү өдрийн мэндийг ухаалаг хөөрхөн найздаа хүргэж байна. Санаа нийлэх нэгний олонний дундаас олж сайн муугийн танай данд ололцож сартай нартай хорвоод бодлоо ховолцсон нөхөрлөн салахгүй шахам хансаад бисэд өшин явдаг ханд найз гэдэг хорвоод ховор алдах эрдэнэ юм аа. Баяр жаргалтай, уйд хоргоорхтай бүхэл цаг үед минь хамт байдаг сайхан найздаа хязгааргүй хайртай шүү. Чамдаа төрсөн өдрийн галхалын баярын мэндийг хүргэж байна гэдэг Камерта амтлагийн дуулсан чиний төрсөн өдөр гэдэг сайхан дууг танд зориулсан байнамаа. За, хоёул найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Өнөөдөр чиний хорвоод минь дисэн өдөр. Үлгэрийн цэнхэр орч дүнд ирсэн минь өдөр. Найз бай, амгач бай, бид бүгдээр адилхан.
Октрохын олон хүний дунд онцолж миний найзал Эрдэнэ юм аа. Их хөрөнгө харж нөхөрлөөгүй эдгэлт найз минь миний Эрдэнэ юм шүү. Эрдэнэ мэт үнцэнтэй ийм сайхан найзтай да. Би дэндүүх баяртай байдаг. Сайхан найздаа хэз гаргүй хайртай юм шүү. Ухаалаг хөөрхөн найздаа төрсөн өдрийн галгалан баярын мэндийг хүргэж байна гэдэг. Хайрт найзаа Солонгоогоос нь хамгаас хайрт найзаа Бакудаа лээс өмтчүүлгээгээд өнгө цаг хүрэж дууслаа. Иргэд Бакутайгаа холбогдъё байна уу? За хайрт найзынх нь илгээс өмтчүүлгээ таалагдсан болвоо танд. За, хоёулынх нь ярэ бичлэг болон үлдэхийн таньж өгөөд өнөхөө мөчөд найздаа бас хандаж хэлэх үг байгаа болов. Найздаа маш их баярлалаа. Мөнхийн гинтийн мэлсад яг бүх зүйл хэлсээр хандаж байгаа маш их баярлалаа. Тэгэхээр шууд. За, тэгэлгүй яхаа өнөхөө мөчөлгөө Бакууд маань бас гинтийн мэлэг болсон баха. Хоёрынхоо нөхөрлөлт болон таны амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан хүний хүсэе. Амьдрал наад шаргалаар дүүрэн ажил үйлс нь өргөлж хөдөлмөжтэй байхыг хүсэн эрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан нэмдэглээрэ та. Баярлалаа. За, баярлалаа. Баяртай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday. Happy birthday.